ХДО математик сургалтын төв нь хоцрогдол арилгах, түвшин ахиулах, олон улсын хөтөлбөрийн Cambridge AS, A Level, IGCSE, Checkpoint, CIPP болон SAT, AP, IB зэрэг шалгалтанд бэлдэнэ. Мөн 1-р сургууль, 11-р сургууль, Монгол тэмүүлэл, шинэ эрен, шинэ эхлэл зэрэг сургуулиудын шалгалтад бэлдэх танхим болон онлайн хосолсон 2-оос 12 дугаар ангидаа нэмэлт элсэлт авч байна. Манай хаяг: салбар 1, Хан Уул дүүрэг, 15 дугаар хороо, Нархан хотхон, 51 А байр, 1-р орц, 4 давхарт 8 тоот. Салбар 2, Хан Уул дүүрэг, 15 дугаар хороо, Хаансүл хотхон, 101 дугаар байр, 2 дугаар орц, 1202 тоот. Салбар 3, Хан Уул дүүрэг, Зайсан толгойн зүүн талд Америк сургуулийн хажууд, Рома хотхон, 8004 дугаар байрны 2 давхарт 201 тоот. Салбар 4, Баянгол дүүрэг 10 дугаар хороолол, Иймарт худалдааны төвийн замын урд, Сибирийн цонх барилга, 6 давхарт 602 тоот. Салбар 5, Хан Уул дүүрэг, Яармаг, Food City худалдааны төвийн баруун талд, Хүннү вилла хотхон, 1402 дугаар байр, 4 давхарт 15 тоот.